Алмаас Movie Guide. Өнөөдөр би нэг хөнгөн мөртлөө сэтгэл тэнэлэгчдэг чика кинонууд байдаг та. Тэрний нэгийг ярьж өгье. Гол дүрийн эмэгтэй Жоржиа дөрмийн дагуу өнг инжлүүдтэйгээ сүмд дуулж хурдж байна. Гэхдээ тэр царай зүс мөс нь яг амьдралаас уйдсан гар тэхүү. Куйруу, эднүүдийн зорчдаг автобус энтер нь ямар ч өнгөлгийн. Манайх юм бол гулуу зацсан хөлдөгч гэдээ байгаа үсттэй. За тэр яах вэ? Хүнсээ цуглуулад муу өгч минь гэрийн зүг гэлдэрлээ шүү. Манай ихчийн ганцхан таашаал авдаг юм нь хоолны нэвтрүүлэг үзээд дуурайж хоол хийх байж л дээ. Хөршиалийн хөрхөг хөг оруулж ирээд хоолтг нь уламжлал болтой. Нилээн дутанд харагдаж байлээ энэ хоёр. Гэхдээ нэг хэцүү юм байна. Ганц тавг хоол бэлтгэх болцоотой байдаг юм шиг байна. Өөртөө бол халаасан бэлэн хоол бэлдээд идчих юм. Өнөө хүүдээ бах байдгаа зориулчихдаг бас сайхан сэтгэлийн туйл болсон хүн юм шиг байгаа маа. Жоржиад хүслийн жигсаалт гэж байдаг юм байна л. Эгч тэр жигсаалт дээрээ тогоочтой уулзах, аялах гэхээс ахуулаад дүрлгэр залуугийн зургийг хүртэл авчилсан хөөхөн шүү. Нэг молд ажилдаг залууга нууцаар хараад хурхан хугацаа өнгөрчихсөн. Хоолоо мологын сонсоод буланд хогоос өнөхөд цоо ширтэж мэртэд хамаг байдаг гаж хүсэл нь ориглоод ирдэг юм хаашээ. И бүсгүн зая юм. Болцон дөрчих гэдэл үзэж тараад байдаг ч яг ясимэн дээрээ амаараа хэлж чадахгүй худлаа баах юм онголтж байгаад хинт чирэггүй шарах шүүгээ гэрте худалдаж явахар болж энэ тэр. Мань хүний яг хийдэг ажил нь моол дотроо гал тогооны бүтээгдэхүүнүүд ашиглаад хоол хийж бурлуулт хийдэг. Тэгсэн өнөө хоол нь энэ тент үнөртэд дүрлгэр залуугийн хододыг батны татцсан байдгийн байгаа зүтэй. Өөрөө яриа өдөж орж ирээд чухам жогорч байсан чинь байхгүй байхгүй. Шкафны халга мөргөд ухаан алдчихдаг ийм золгүй өнгөж байх уу? Арай ч үнийг имсэрсэн чи өнөх чинь бүр эротик чизний явуулж харагдаад яг мэдрэлтгийн таван дээр бодит амьдрал дээр буулаа. Тархиныхын зургийг аваад л гимтлийг нь тодорхойлно гэсэн юм шиг байгаа. Тэгсэн өнөө тархины хүн амир юм гараад ирлээ дээ. Жорж явах ингээд тархины хор тавдртаа болж таарлаа. Уулын шинж тэмдгүүд илэрх ёстой адил юу ч байгаагүй болохоор гайх цагаад бүр бүх зүйл оронгороо эргэдэг юм бэ. Бүр амьдрах 3-7 хоног л байгааг мэдээд за жижи имчилгээнд орохоос гэл бүх мөнгөө нийлүүлээд чицсэн энд нь хүрэхгүй байгааг мэдээд окей би хаашдаа төлж чадахгүй юм байна гэд босстой ойлгуулах гэсэн чинь ойлгохгүй болохоор сэтгэлийн хамаг бүглаасаа эргүү босс руугаа цацчих хаяад зүгээр л хүссэн газар лөө бүх мөнгөөрөө аялыг гэж хийдэд мань хүн эргэлт буцалтгүй шийдэндээ онгоцонд хамгийн тансаг суудал тоглохоос авахуулаад такси олдохгүй болохоор нисдэг тэрэг хөлсөд буудал руугаа явж идэг айл насны буюу өнгөрөд хөвдөө бүгд л сонжиостой хаанаас ирсэн ямар баян вэ гэдгийг мэдэх гээд бүгд хичээгээс тэ манай үнж хамгийн өмтэй ерөнхийлөгч өрөөнд орохор болно. Үлдсэн цаг хугацаанд мөнгө өрхөд угаас хэн харамсдээ? Дэлгүүр ороод манийгаа рич гёрл болгох гэд баахан говц гудалтад авчихна уу? Харвас бүр яг баян айнаа. Догдлонгүй наргүй хайртай тоогоч их гарын холыг идэхэр эрстранд орж ирлээ дээ. Тэгсэн чинь байна. Ажилдаг байсан газрынх нь биг босс тэнд бас хідэн баян хүмүүстэй сууж идэв. Нөгөө талд нь мань ихч хідэн ч хоол захиалцсан, ямбагнаж, ямар ч орцыг нь хасуулаагүй бүгдийг нь авсанд тоогоч бүр баярлаад өөрийн биеэр уулзсан барин болоод Жоржиач хоолоо аваад бурхан бомбын орнолгоо л байлаа. Хөөхөн бас хоолоо идэхийнхээ өмнө коллектив үйлчлэгэнд л заавал бүртгүүлээд U-Point-ийн Magic Box-аа супер бэлэг авмаар байна гэд хүслэн шивэмчвүү яв. Байж болох бүх үйлчлэгийг нь очиж авдаг баха. Халуун чулуун массажнаас ахуулаад гоо сайхан орс маягийн сон, финшн, энерги сэргэх массаж ятгаа халуун жакузинд жаргаж явахтай зэрэгцэд сенатор залуу мань ихчтэй жогорох гээд үзэж байна лээ. Яг нөр өгөж биг боссыг дагаад яваад байсан годгонсон хүүхэн байсна та. Өнөөхөд чинь манай Жорж жинхэнэ хүн шиг санагдсан байхаа яг. Ирээд нууцаа яриад ихчтүү болох нь хоолдгүй. Биг босс ер нь моднаас гараад ирсэн чинь шархалсандаа эвгүй барин анад мөнгө өгөөд цаатхаа ер нь яг юу хийдэг яадаг жинхэнэ нэр нь хийм байна. Бүх мэдээллийг нь олж иргэд хідэн цаа сатгуулчаад гараад явдаг үнэн сэжгийн баачк. Хөөх юм гэхдээ яг шоудж гинт нэг өдөр гутардаг шт. Тэрэн шиг Жоржи бар гэрэсэл ухааны юм бичээд ахшиг байгаа. Би бүх амьдралаа хайрцагт өнгөрүүлсэн. Цаг мөч дутмаа мэдэрч жаргалтай амьдрах хэрэгтэй гэдэл. Гэхдээ амар ёндотой хүүхэн. Казино ганц тоглол мөнгө хэд дахин үржүүлээд байгаадаа хүртэл өөрөө гайхаж ирээд хэвээр сонирхолтой юм болох юм аа. Сайхан тоглолт үзээд амьдралаа эргэцүүлж байхад нөгөө талд эвгүй байр ивч зүгээр карманнуудыг нь ухаж мухаад аа чи юм уу? Зүгээр нэг борлуулалтын ажилтны юм BBC DVD интер гэсэн чи ятгарцсан байж гэнэ гэж хэн мэдвэ? Гэхдээ байна. Бурханд бичсэн гэрээслэлийг нь уншаад бүх үчирийг нь ойлгочихдээ.
бас ч гэж сайхан сэтгэлийн сүмхий цохолцолсон эвгүй барай анэ болтой гэж бодлоо. Гэхдээ сайн залуу гэдэг чинь өндрөөс айсанч хэдэн мянган бэр онгоцоор туулаад өхсөх нь хамаагүй чам руу ирдэг хүнийг хилдэг байхгүй юу? Дүрлгэр залуу бүх учрын мэдээ Жоржигийн араас сэтгэлийн илэрхийлэхээр явсаар явсаар хаяанд нь ирлээ чаавас. Тэгсэн дунд нь цасан нуран голцсон гэд Жорж яч буцаад буудал руугаа мэн дүрлгэрч өөдөөс нь алхаж ичнэ гэж шийтгсэн байдаг. Хайртай тоогочтойгоо нийлээд шинэ жилийн оройн цагууд бэлдээл. Йой, үсчлээ үг гэхдээ. Тэр буудлын гол дөр зүгээр л Жорж я мөн. Толон тараал өөртөөгөө нэг хүн ярьдгаа та. Мань хүн тэгж шít. Чи бол жинхэнэ азар гэмхтэй. Дараагийн амьдралдаа би илүү их инээн, илүү хайрлна, дэлхийг үзэх болно. Би заавал коллектив үйлчлэгэнд бүртгүүлнэ. Тэгэд Magic Box урамшуулт хамрагдаж хүслээ шивнээд 12 дугаар сарын 30-нд ганцаараа хүссэн бэлгээ авах болно. Эсвэл энэ теле нэгж дата өөр бусад бүтээгдэхүүн үйлчлэгэнд юу ээдин бүгдийг аваад яаж хийж яваад юу point оноо цоглууллаа. Энэ урамшуулт хамрагдах л болно. 12 дугаар сарын 30 хүртэл Unity-ийн коллектив үйлчлэгэнд бүртгүүлсэн хүмүүс U-Point approach хүссэн билгээ авах боломжтой болсон тухай хэд ч хэлэхгүй гэж ярьж мээрэд олсон. Сэжгийн биг босс бүр бүгднгийнх нь нүдэн дээр Жорж яг доош нь хийх гэд ядаж энтер. Чи зүгээр л манай нэг жижигхэн компани борлуулалттай ажилтын бэлэр ш энтер гэсэн чи үнэн үнэн. Гэхдээ бро юу гэж мань удахгүй өгч байгаа. Тэгээ юу гэж хүн зүгээр л амьдрах хэрэгтэй юм байна гэдгийг ийм сайхан үзэсгэлэнтэй газар олон сайхан үйл явдал болж болдгийг мэдрэх таатай байла. Би амьдралынхаа турш маш олон удаа чимээг өнгөрч байсан юм байлээ. Ажиллаа л байдаг. Нэг өглөөсөрөл хүй. Би хизээтэй энэ дээр чихвэ гэж гайхдаг үсттэй. Зүгээр л найз нь амьдрахыг хүссэн. Шинэ жилийн мэнд төргий гэж хэлэхэд яваад өгдөг. Гэхдээ бүгд Жоржигийн талд ороод үнэн утга учирыг дэмжсэн байдаг. Жоржи манд бүгдэд амьдралын утга учирыг ойлгуулдаг байгаа юм биш үү? Гиснес өнөө мэдрэл чинь гутраад бүгдэнд нь хаягдсандаа шархлаад дээвэр дээр согтуурхад сууж идэг шүү дээ. Жоржи ч яах вэ? Ярилцаад хэрвээ амьд байсан бол юу хийхээ ярьж өгөл уйраад гин байгаа үст тий. Яг энэ үеэр манай дүрлгэр Жоржиг хайсаар байгаад олоод ирдэг юм да. Чухам хайр дурлалдаа шатаж явах оронд нэг мэйл ирлээ шүү буудал руу. Тэрийг манай эвгүй байрны анаа уушаад нээх их баярлалт юу юм болоо? Та нар яг гадралж байгаа биз? Жоржигийн шинжилгээний хариу худлаа гараад хорт тавдаргүй ив ирүүл болж таардаг юм да. Ингээд бүх хүн амьдрал гэдэг ямар утга учиртай бяцхан зүйлээс жаргал мэдэрч нэг нэгнээ хайлах хэрэгтэй гэдгийг ухаарцгаагаад дуусдаг юм. Хөөхөн багаз зүгээр л зоригтой байгаараа найзууд нь гол нь чин сэтгэлээсээ бусдад хандаж хайр түгэж амьдрахаа мартаж болохгүй шүү. Ингээд Жоржи маань хамгийн алдартай бяцхан эрстрана нэгэд жаргалтай наргагүй амьдрал суудаг юм да гэж. Алмас Movie Guide.